хэрэгтэй. Чи надаас сэтгэл буруулаа юу? Өчүүхэн бол би энгийн нэгэн цэрэг танд олзлогдсон ирсэн албат бил. Фанта. Манай үзэсгэлэн гоо хотлон гүнжиг хуурахад бийсэн Тамирын улсын хан хөвд. Би тийм дараа ирд очихыг хүсэхгүй. Аа мөн. Мэрэгдээ үлдээсэн шахуу. Мөнх төмрийг явуусан гөлөг шүү. Маатхан охоош гүнжиг. Тамирын агт мөн. Алт эрдэнэс. Хоол хүнс битэд хэрэгтэй юм. Миний хүчин эрхийн мэрэгэн харуулшлах нь дэ. Хайту өстнийхөө өөрөөд ганц ахны юм. Мөнх төмрийн голомтыг самрыг ихэс хэсгэд алдарч байна. Хувьсайл эцгийг минь нүдэнд орсон өргөс мэт үздэг. Өгөөд өцтөн хааны их шүтэн мөргөх түн. Юу бодов? Шиний эцэг хайр төрөх яг хэм хотыг үнсэн тургалж миний гурван ахын амийг хөнөөсөн. Нуган өрчин болж төрөөгүйч нутгаа сахин үлдээ. Алсад ураглан одолгүй ах бай төртөө зүтгэе. Хотлон гүнж уран сайхны кино зөвхөн Вүү Синемагаар.